Нэгдүгээр эмгтэй шүд маань олон хүмүүс Монгол хүмүүс. Улсын хурлын дэд дараа Гавагийн Батгүй нийслэлийн арчилсан оюутны холбооны урилгаар тус холбооны оюутан залуустай уулзалт ярилцлага зохион байгууллаа. Тэрээр оюутан залуучуудад өөрийнхөө амьдралын туулсан замнал, оюутан ахуй цагийн амьдрал ахуй, залуус хэрхэн амьдрах арга ухаанд суралцах зэрэг асуудлаас эхлээд өнөөгийн төрийн бодлогын хүрээнд шийдвэрлэж байгаа олон асуудлыг тайлбарллаа. Өнөөдөр энэ нийгэмд байгаа та бүхэн одоо тухайлбал одоо та нарын үеийнхэн хэдийн зэрэг сайн эрдэмтэд бодлоготой чадвартай хүмүүс бий болно. Та бүхний дараад ингээд ажиллахад улс орн яаж хөгжих вэ тийм ээ? Хүмүүсийн амьдрал ямар байх вэ гэдгийг та бүхэн зохицуулдаг хийж чадах улсууд та нар байсан. Тийм учраас бид нар шинэ техник технологи нэвтрүүлэх зэрэгцээгээр түүнийг ашиглаж чаддаг, ажиллуулж чаддаг, авчирч чаддаг, өдөртөж чаддаг тэр нийгмийн эсгийг бий гэсэн гэж үзэж байна. Түүнээс үүсэлээ сонголт татгахын тулд оюутны тэтгэлгийг нэмээ, тэтгэлэгтэй болгоё, унааныхын зардлыг өгье, ард сонд амьддаг оюутнуудын өвлийн амралтаар явдаг унааны зардлыг өгье гэдэг ингээд олон талын шийдвэрүүд гараад байгаа шүү. Энэ бүгд бол хин нэгэн хүн таалагддаг гэдэг юм уу? Эсвэл тэр сонголтын сүтгэлгээ биш. Энэ бол залуучууд хүүхдүүд рүү чиглэсэн энэ ажлыг цааш хийх ёстой. Хэдхэн жилийн өмнө Монгол улсыг гадаадын өндөр хөвчлөлтөө орнод төдийлөн тоодгүй байсан бол өнөөдөр Монгол улсыг дэлхийн нэг сонирхох болсон. Энэ нь Нэгдсэн Үндэсний байгууллагын 2009-2010 оны чуулганы үеэр харагдаж байсан гэдгийг улсын хурлын дэд дарга онцолж байсан. Ингэж дэлхийн нийт Монголыг сонирхох болсны гол шалтгаан нь газрын хөвлийдэх баялагтай холбоотой гэдгийг ч хэлж байсан. Мэдээж оюутнуудын хувьд ирээдүйн Монголын төрийн жолоог атгалцаж явах боловсон хүчнүүд байдаг учраас тэд энэ асуудлыг зайлшгүй сонирхож мэдэх шаардлагатай зүйл юм аа. Битрэйн насан дээр юу мөрөөдөж вэ? Одоо та юу мөрөөдөж байна? Аа тэгээ өнөөдөр Монголын тэгээ орчмын Монголын залуучууд юу мөрөөдөж, юу руу хандаж чиглэдэг байгаас гэж та бодож байна гэж асуумаар. Нэг хүн төрөхийн тулд хэдэн мянган эсчлээ хорон дундаас ганцхан хөргөлдөг гэж байна. Тэгээ тэр боломж надад олдсон байхгүй. Аа тэгэхээр хүн өөрөө юу гэж бодох ёстой вэ гэхээр би бол би хоёр өөрийнхөө бүтээл биш. Би өөрийнхөө хүмүүс биш. Аа би төрсөн бол хүн болсон бол хүний хийж чаддгаас илүү зүйлийг хийж бүтээх хэтлээ явах хэрэгтэй гэдэг ийм зорилгыг тавьчихсан байна. Тийм нийгэмд эзэлж байгаа эрчүүдийн хариуцлага жоохон буураад байгаа болов уу гэж би боддгийн. Гэтэ бүх эрчүүд дээр биш л дээ. Хитээсээ жоохон буугаад байгаа болов уу гэж боддог. Тэгээд юу гэж бодсон бэ гэвэл таны үеийн эрчүүд ямар байсан бэ? Одооны эрчүүдийг та ер нь юу гэж дүгндэг вэ? Бидний үеийн эрчүүд жоохон нэрлэхгүй байсан болов уу? А ер нь бол нэг тийм Монгол ир хүний шинж юу гэдэг одоо хуулиар батлаагүй тогтоогоогүй гэдэг жишээ хандлага байсан юм. Тэр бичигдээгүй хууль яг зөв. Би наадад ч хэлэх гэж зориулж яриад байна. Ир хүн гэж ямар хүн байх ёстой юм гэж. Тэр ир хүн гэдэг бол алс холын бодолтой, ууж ухаантай, бие хувь төгсөл сайтай, амьдралаа авч явдаг, тийм ээ? Найс өгтөө нэг ир хүн шиг хамтны гэж ярьдаг шүү дээ, тийм ээ? Нэг тийм хүнтэй хандлага сайтай. Нэг тийм Монгол ир хүнийг л мөрөөдөж тийм л дүрийг бүтээж, тийм л зүтгэлийн хөрөөс тоглох гэдэг хүн болсон. Манай асуусан үг нь бол энэ уулзалтын дээр оролцож байгаа хүн болгоноос юм гарын үсэгтэй номыг авч байгаа. Тэгээ энэ номоо аваад бид нар алцсан үеийн албаныхоо дэгдэх юм номын фонд үсгээд энийг мэдээс тодорхой юм жин бас энэ оролцсон хүмүүсийн гарын үсэгтэй болохоор энэ хүндэтгэлтэйгээр уншдаг, канаанддаг, чөлөөтэй байдаг юм номыг уулзалтын номын фондын үсгэж байгаа. Тэгээ энэ хүн номын фондт маань ана бүтгүүд арга бас ном бичлэхэд хэцүү мах шиг байна. Өмнөрийн байгууллагын үйлчлэгчийн 80 жилийн байгаар би сайн хийж чадтаа. Миний хувь Монгол Трансэж жолооч гэж энэ жижигхэн ном бичсэн. Энд дээр миний сая тав хүн ярьсан бараг амьдралын зарчим, тэгээ миний амьдралын тухай, тэгээ өөрийнхөө амьдрал, Монголын тээврийн байгууллагын анхны үүсгийн тухай ном байгаа. За дараа нь Төр Баярхан гэж энэ ном бичсэн. Төр Баярхан гэж энэ үгийг хэлэх би их дуртай. Сая өрнгөө мэдээсэн бүх уулзалтуудаа Төр Баярхан гэж нэрлсэн. Тэгэхээр төр иргэнтэйг ойрхон байж, төр нь ард түмнээ сонсдог, ард түм төртөө үгүй хэлж чаддаг байж улс руу хөгжих ёстой гэж байна. Тийм учраас энд төр иргэний харьцааны талаар хэлсэн юм. Дараа нь жижиг дунд үйлдвэрлэлийн үйлдвэр гэсэн юм гаргасан. Энд дээр 50 орчим төсөл байгаа тийм. 50 орчим төсөл эдийн засгийн тооцоо бүх юмтайгаа. Манай хөдөлгөөний хүчин төсөл бичих гээд тэгэл уцтаад байна шүү дээ. Одоо төсөл бичих гэсэн яах вэ? Тооцоог нь яаж хийх вэ? Энд дээр ингээд баг бөглөө бөглөөл өргөдөл нүрд яаж өчхөв гэдэг бүх юм гаргасан. Энэ ном байгаа хөдөлд их олон мянган хүн хэрэгжүүлсэн. За дараа нь сонголтын хэрэгцүү мэдлэгтгээд улсын хурл санаачилсан, өргөн барьсан ийм хуйлууд тэр дотроос хүмүүсийн амьдралд өдрөд тутмын хэрэгцээтэй байдаг хуулийнхаа юугаар
энэ анх 2007 онд нэгдүгээр тэмдгийг гаргасан, дараа нь 2-р тэмдгийг гаргасан. Одоо 3-р тэмдгийг эмгэтгэж байгаа, удахгүй гаргана. А тэгээд удахгүй бас нэг жижиг дууны CD гаргана. Би бас шүлэг бичих дуртай. Би 96 онд улсын наад зах нь толио хуулийн шалцалтаа зориулж би толио хуулийн дууны үгийг анх бичиж. Тэгээд миний тэр дууны үгэн дээр Чулуун Бат ай хийж сонсгоо. Улсын хурлын дэд дарга Батхүүгийн хувьд 2000 онд ардчилсан намын дэргэд ардчилсан залуучуудын холбоог санаачлан анхны ерөнхийлөгчээр нь ажиллаж байсан түүхтэй. Тэрээр нийслэлийн ардчилсан оюутны холбооных нь энэ үйл хамтдаа засны баяр зохион байгуулах сандыг тавьж оюутнууд баяртайгаар хүлээж авсан юм а. Энэхүү нийслэлийн ардчилсан оюутны холбооны улсын хурлын дэд дарга Батхүүтэй хийсэн энэ удаагийн уулзалт сонирхолтой асуулт хариулт өрнсөн халуухан болж өндөрлөө. Залуучуудтай оюутнуудтай ойр дотно ажилладаг одоо ийм гүшүү